Байна уу? Байна уу? Саман уу? Лавг сүрэй гэж мөн үү? Мөн. За, танд өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, өнөөдөр таны хайрт хүү Болор Эрдэнэний төрсөн өдөр болж байгаа юм байна тийм үү? Тийм ээ. За, тэгвэл хайртай хүү гэсэн өдөө зэрэгтэй өсгөж хүмүүжүүлж хүн болгож өгсөн аав ээж хоёртоо баярлаа гэд та хоёртоо зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Яасан сайхан. За, ханин хажууд нь байгаа болоо? Байна. За, тэгвэл та хоёр маань утсаа спикер дээр нь тавьжгаад хамт сонсоорой. За, та хоёр маань утсаа спикер дээрээ тавьжгаад хүүгийнхээ илгээсэн мэдчилгээг хамт сонсоорой. За. За, тэгээд хайртай хүүгийнхэн зүгээс аз жаргал баяр баясгалан гэдэг. Бүгд та хоёроос минь ихтэй юм шүү. Амьдралын гээлэг бүхэн аава, ээжээ гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Сайхан ээждээ, сайхан аавдаа хязгааргүй хайртай юм шүү. Өөдөө тэмүүлэн өндөж бос цогсхийн цагт өөрөөс нь дутуугүй баярлаж дэм өгсөн аав ээж хоёр минь ээ. Өсхийн заяанд тэмүүлэн хүн болохын цагт өргөн хорвоог мэдрүүлж ухаан суулгасан хоёр бурхан минь ээ. Ийм сайхан аав ээжтэй дэ хүүхдэн өргөж баяртай явдаг шүү. Та хоёроо уурлууж, гомдоож байсан бол мөн хүүгээ уучлаарай. Аав ээж хоёроо та хоёртоо хязгааргүй хайртай шүү. Өдий зэрэгтэй өсгөж хүмүүжүүлж өгсөн энэ их агуу ачиг тань яаж хариулах вэ дээ? Өнөөдөр миний төрсөн өдөрч гэлээ. Та хоёр маань ч гэсэн баярын өдөр юм аа гэд. Дуучин жавхлангийн дуулсан гигийн хүсэл хэмээх сайхан дууг та хоёрт та зориулсан байгаамаа. За, тэгээд дуугаа сонсоод эргээд толбогдъё. Утсаа битгий таслаарай. За. За. Shoo,
Бүүэн дуу сонсож өссөн болохоор сэтгэл минь уйхан байдгийм ээжээ. Бүлээн сүү залгиж өссөн болохоор нулимс минь ойрхон байдгийм аа аваа. Бүтэн хайрын дүлгэж өссөн болохоор бодол минь гэгэн байдгийм ээжээ. Бүүэн залбирал ивэж байдаг болохоор заяа минь тэгшгэн байдгийм аа аваа. Өнөөдөр миний төрсөн өдөр ч гэлээ. Та хоёрын маань ч гэсэн баярын өдөр юм шүү. Хүүгээ өдөө зэрэгтэй өсгөж хүмүүжүүлж өгсөн аав ээж хоёртаа хязгааргүй их баярлалаа. Та хоёрыгоо уурлууж гондоож үйлсэн болмоо хүүгээ уучлаарай. Та хоёртаа хязгааргүй их хайртай шүү гэд хайртхуу болор эрднээс хайрт ээж лавгсурын хайрт аав махмарадтай илгээсэн мэдчилгээ гэд өнгөц сай хүргэлээ. За эргээд аав ээж хоёртойгоо холбогдъё байна оо. За хайртай хүүгийнх нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Таалагдлаа, баярлалаа өмнө. За яг одоо энэ хүмүүд хайртай хүүн сонсоод сууж байгаа. Та хоёр маань хайртай хүүдээ хандаж хэлэх үг байгаа болоо? Байна. За хэлээрэй. Оо, хүүдээ их баярлалаа. Хүүдээ төсөө өдрийн минь төргий. Маш их баярлалаа. Ямар байх юм бэ? Сайхан дуу сонслоо. За хайртай ханд нь бас хэлэх үг байгаа болоо. Аа байна. За хайртай хүүдээ андаж хэлэх үг танд байгаа юу? За тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүс мэдчилгээ лагсрын ихчүүд маань махварай дахад маань бас гинтийн бэлэг болсон байх. Та хоёрын амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байгээ. Та хоёр минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай.